Өнөөдөр би өөртөө бүх сайхан бүхнийг дуудаж байна. Би сэтгэл ханамжтай байхдаа бүх сайхан зүйлсээ өөр лүгээ татдаг. Миний хувьд бүх зүйл бүтэж байна. Бүхий л сайн сайхан зүйлс миний амьдралд ирж байна. Бүх зүйл миний сайн сайхны төлөө болж байна. Би юу ч бүтээх чадвартай. Орчлон ертөнц намайг үргэлж чиглүүлдэг. Би амьдралынхаа цаг хугацаанд итгэж байна. Би элбэг дэлбэг байдал хөгжил цэцэглэлтийг татдаг. Би амьдралдаа ирэх бүх гайхамшгуудыг хүлээн зөвшөөрдөг. Миний ирээдүй гэрэл гэгээтэй боломжоор дүүрэн байна. Би санхүүгийн бүрэн эрх чөлөөнд амьдардаг. Болж буй бүх зүйл намайг өсөж хөгжихэд тусалдаг. Би яг хийх ёстой зүйлээ хийж байна. Надад зориулагдсан зүйл аль хэдийн замдаа орсон. Миний амьдрал төгс цаг хугацаатай хамт ирж байна. Би амьдралын бүхий л сайхан бүхнийг хүлээн авахд нээлттэй. Би ойлгохгүй байсан ч амьдрал үргэлж бүтэж байдаг. Би яг байгаагаараа байхдаа тухтай байдаг. Би тайван амьсгалж одоодоо төвлөрч байна. Би тайван байхдаа өөртөө итгэх итгэлээ олж авдаг. Би надад үйлчлэхгүй зүйлээс татгалзаж сурч байна. Би хяналт тавих хэрэгцээгээ бүрэн арилгаж байна. Би өөртөө итгэлгүй байдлаа бүрэн тавьж явуулж сурсан. Би хүмүүстэй харилцах харилцаагаа хайр талархлаар дүүргэдэг болсон. Би бол агуу зүйлсд зориулагдсан. Алхам бүр намайг илүү сайн зүйл рүү хөтөлж байна. Болж буй бүх зүйл намайг өсөж хөгжихэд тусалдаг. Сайн сайхан бүхэн над руу ирж байна. Би амьдралдаа гайхамшгуудыг хүлээн зөвшөөрдөг. Би амьдралынхаа аялалд итгэж байна. Би элбэг тансаг амьдралыг хүлээн авахд бүрэн нээлттэй. Миний хийж буй бүхэн надад санхүүгийн өсөлт авчирдаг. Би элбэг дэлбэг амьдралын давлгаанд өөртөө итгэлтэйгээр даатгадаг. Би хүссэн зүйлээ худалдаж авах эрх чөлөөг эдэлдэг. Орчлон ертөнц надад санхүүгийн боломжуудыг тасралтгүй илгээдэг. Миний орлого өдөр бүр өсөж би санхүүгийн эрх чөлөөнд хүрч байна. Би тансаг чанартай, сэтгэл ханамжтай амьдралыг бүрэн эдэлж байна. Би өөртөө болон бусдад элбэг дэлбэг амьдралыг бүтээх чадвартай. Би баялаг, боломж, талархал дунд амьдарч байна. Би бүх сайхан зүйлд бүрэн нээлттэй хийж байна.